Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт өмнө говьчудаа. Шинэ оны хамгийн анхны аяндан тоглолтоо X2 Production эхлүүлж байна. X2 Production шилдэгин шилдэг тоглолтоо 1-р сарын 27-нд Өмнө Говь аймгийн Хөгжим Жүжигчин театр 19-21 цагуудаас 2 удаа тоглох гэж байна. Сэтгэл их өндөр байна. Тэгээд гоё тоглолт болсон байна. Үнэхээр сайхан тоглолт боллоо. Үнэхээр сайхан байна. Гахалтай. Залуу шиг гоё сэтгсэн байна. Гоё тоглолт болсон. Эсвэлс тэгээр байлаа. Харилц утасны дугаар 99 69 26 62 93 56 78 X2 Production үзүүлж байна.